Одоо ингээ хөдөө гэртээ ирсэн байна. Нүдэл хийж байгаа. A few minutes later. Манайхан ингээ гэрээс болохоор ингээд усан тавьж байх. Би өмсөн хувцас ер нь ямар эвгүй вэ? Гэлээ гэж. За наашаараа оюуна. За ингээ хоёр нүд рүү нь хуруугаа игээд. Юу илээ? Гээд амлуун хоёр гараа иж эргүүлээд амын ар дээр нь гаргаад тэгээ ингээд нүр нь байхгүй. Одоо наашаар цаашаар цаашаар. Тэр араа тэр ард нь ам нь огооц. Одоо наашаар да. Ингээ хоёр нүдээс холцсон нүдэ энэ да. Э тэр нүд байхгүй хар да. Э тэр нүд байхгүй. Ээж ямар амар харагдсан юм бэ ёо. Нүдэ нээгэх байсан шүү дээ. Гоц гоц гоц. Энэ үгийг хэзэн сонсвол гомдох байх та. Харин бидний дээрээс гараад байж байгаа шүү дээ. Хаанаас гарч байгааг нэ? Тэндээс Тэндээс гэж яг хаана? тэр үүдний цааваа. Эргүүц хоёр төлөг шиг байж байгааг. Аль үүнийх нь цаанаас тэр баруун талынх нь юм уу зүүн талынх нь юм уу? За өөр болохгүй юу? Байгаад байх та. За тэгэл харагддаг л байх та. Инээж минэж болтгүй юм хайсан юм байна чи. Нэг татцсан төмөрсгөл тариад явах хайсан юм чи. Төө. 24 hours later. Ингээл нүл модон манан модон байна. Би үн ингээл амар гоё ингээл намайг гарсан махт гэж үзсэн чинь ингээл манан модон юм байна. Би хүч утсан заа ингээл манан модон байхаар нэг үрийн одоо яг юу болоод Хартаа залуусан ингээл юм манан модон байна заа юу яра. Яар та. Ингээл нүл модон модон. Нүл манан модон. Би бүр үнэхээр ингээл гайхсан заа юу. Юу миний нөгөө гөлөг хоцоод. Mongolian costume. Яа. Жир юм уу юм уу? Амар сонир байлаа ингээл. Аа нүрсэн юм за. 2000 years later. Аа э оо. Өөр ямар үсэг өгдөг вэ? Ви. Пиш пүш. Бүтэ царай мэрийг хараач яа. Энэ одоо хизээ царайтай байлаа. Пүү. Яаж яаж хальт хата. Яа. Би бүр тасарчжээ юу. Хөдөлгөөс болохоор ингээд өмссөн. Жир юм уу юм уу? Багрэпэм барсарлуун. Манай дүүгэн болгоно. Том. Одоо ингэж түүний хэвлэж өгч байна. Ээж үнийг саж авах, бүнээс саж чадахгүй. Үннээс төгтөднээс саж чадсан би чадахгүй. Түр бай. Ямар байлаа сонсогдсон юм бэ? 24 hours later. Одоо 8:50 болж байна. Өө. 예, 잡아서 inni 우신 상나도 친다. Амар ингээд нүдээ ингээд нэг ихээр нэгдэхгүй шээсэр эсэрсэн болохоор нэг нь бусаад ирсэн юм чи аавж ир. Бас гэхээс өөр аргагүй тэгээд явж байна. Оо нүд Үүлийг хартаа яра ийм гоё. Чүүд нь би илүүцэн л да. Nice. Би одоо ингээд хүрээ ортолохоор явж байна. Нэг гэр тэрд байна. Ортолоо үнийг саан би саадгүй л дээ. Би зүгээр нэг эвлэгж өгдөг хгүй юу? Миний ээж болохоор саад. Би сааж чаддгүй. Нэг удаа би ингээд саасан хгүй юу? Хайнаг. Тэгсэн чинь миний маань тугал өглөө нь чацаг алдсан байсан. Хоол нь хэцнээс болоод чацаг алдсан. Тэгээд тэгээд намайг үний саад сурах сэрээтэл тугалнууд маань бүгдээрээ чацаг алдаа. Юу болох байсан. Тэрнээс хойш үний саалгаагүй дээ. Facebook-оос үний сааж чадахгүй мэлээ. Үний саажсанаас үний эмлэгсэн нь бол хамаагүй л дээ юм билээ л дээ. Аад үний саа гэж боддог л доо. Гэхдээ л тулмадаас дээж бас бүр тэгээд үнийг ярьчихэд ямар тэнийг юм бэ наа. Та өөрийгөө харж ийн үү гэж хэлсэн. Уус тэнийг харж байгаа юм чи л дээ. Тэгтээ нөгөө нэг цумс нь хөлдөж хоноол. Өглөө нь усуух юм бол тэгэл оройн нь хоол өвдөл баг тэгэл ханиад ирчихэж байгаа юм чи. Би нөгөө нэг энэ чирсэж нарны тусамс төрхөөгүй ер нь тэгэл яадсан чи ингээд ингээд өөр ингээд нэг хацар улаан яг юм Шингэрээд бичсэн чинь Go go хөдөө. Буцаа ингээ хөдөө хурж ирээд арьсаа хаа мөг нар цэлхэн зөхүүлээд хүүхд мүдэнд байгаа гэсэн чи хоройдоо миний хацар бүр яг ингээл хүрэн тэлхэл энэ ингээл хацар болоо буцаагаад илүү тэмтэй экстра илүү болж байгаа. Гэтэ зүгээр би тэгтээ зөндөө дуртай. Гэтэ зарим хүмүүс ерөөсөө амар дургүй байдаг, за зарим хүмүүс. Би ер нь тэрийг гайхаад байдаг. Энэ миний хацар болоо яатсан юм? Хм? Би баг хаяад хэлдмээр санагдаад тийш. Уг нь би өөр эндээ дуртай л та, гэхдээ хүмүүс дургүй байгааг би өөрөөсөө ойлгодог. Энд хөрсөн юм яалт байлаа шүү дээ. Гэхдээ болоод тэгтээ жоохон шингэрэж явах байх гэж чинь тэгээд зүрх нэг жоохон ягаан магаан болох ч юм уу гэж найдаж байгаа л да. Гэтэ хайр үнээр дургүй өрөх би. Би ямар бүр нэг юм нэг часалаа шүү дээ. Тэгээд ингээл. Бас би хүрдээ хүрдээ хүрээ дэрчлээ. Тэгээд бүгд хэсэг хугацааны дараа уулзцгаая. Хэсэг хугацаанд болсон байна. За нэг энэ нэг хостох юм бид шүү дээ. Ийм. Тэрүүгээр нь ингээд хост. Гэтэ тэр нэг мэддэг үгүй л дээ. Би жоохон өмсөг маа та. Энийг ийш гурил тэрж явж байгаа байхгүй. Ингээд хийсэн. Тэгээ хэсэг хугацааны дараа уулздаг. Тэгэл нэг модны зурмаг.